Мэдээ үргэлжилж байна. Улсын хурлын гишүүн эдийн засгийн байнгын оноо дарга Гамбаатар Мартин аймгийн өмнөх сонгогдсон тойрог болох Баянгол дүүргийн сургууль цэвэрлэгийн 3203 багшид хүндэтгэл үзүүлэн багшаа хүндлэх 2022 арга хэмжээг зохион байгуулсан байна. Өнгөрсөн 10 дугаар сард нэрийн баярыг тохиолдуулсан зохион байгуулахаар хүлээлж байсан арга хэмжээ нь цар тахлын нөхцөл байдлаас шалтгаалan хойшлоод өнөөдрийг хүрснийг учирлан хэлж байна. Жил бүрийн 10 дугаар сард багш нарын баярыг тохиолдуулан улсын хурлын гишүүн эдийн засгийн байнгын хорооны дарга Жамлын Гамбаатар сонгогдсон тойргийнхоо сургууль цэцэрлэгийн багш нарт хүндэтгэл үзүүлдэгч энэ жил цар тахлаас шалтгаалan хойшлсоор өнгөрсөн 5-ны өдөр гом байгууллаа. Баянгол дүүргийн засаг даргын хамгийн газартай хамтран зохион байгуулсан арга хэмжээнд урилгаар улсын хурлын дарга Зандан Шитар оролцож багш нарт мэдчилгээ хүргэсэн юм а. Чааны үндийг өвөрч бүхий л нөхцөлд зохицож хөдөлмөрлөж байгаа боловсролтойгоо салбарын асуудлыг шийдвэрлэх бод алхам шийдэл зайлшгүй хэрэгтэй гэдгийг бас Зандан Шитар дарга яриад мөн дурдахлаа. Энэ утгаараа боловсролын салбарын цогц шинжилгээ хийх боловсролын багц зүйлийг Улсын хурл хэлцэж байгааг та бүхэн илья. За өнөөдөр 700-аас 800 мянга төгрөгийн цалин авдаг нэг ангид 60 сурагчийн төлөвлөлттэй үрд ийм одоо нөхцөлд бас багш нараас үүдэн шаардлага гэдэг бол хүндрэлтэй асуудал гэдгийг сонгогдсон хурлын гишүүнүүд бол ойлгож байгаа. Тиймээс багш нарынхаа суурь цалин дунд болон урд хугацаанд дэмжигдүүлэх асуудлыг өндөр түвшинд ярьж боловсролын чанарыг шаардлага учиртай гэдгийг мөн ойлгож байна. Багш нарын суурь цалин өндөр болж байх түүнээс бодогддог нэмэгдлүүд баталгаанууд нь дээшээшлэн үүний төлөө сонгогдсон их хурлын гишүүний ажиллах болон гэдгээ амлая. Арга хэмжээний үеэр улсын хурлын намын ээлжчлүүлэг нар хилцэх боловсролын багц хуулийн зөвлөлийн талаар багш нарын санаа бодлыг сонсоо зогсохгүй өөрийн санаачлагаар дүрэгт хийгдсэн бүтээн байгуулалтын ажлуудыг танилцуулсан юм. Багшаа хүндлийн 2022 арга хэмжээний үеэр салбартаа олон жил манлайл ажилласан тууштай ажилтгсэн багш нарт Монгол улсын гавья догш, хөдөлмөрийн гавьяаны улаан төгийн одон, алтан гац одон зэрэг төрийн дэд одон медалууд